хүн одоо энэ дагалтдах хуулиар бас энэ ашиг тултмын хайгуулын болон ашиглалтын тусгай зөвшөөрлийн төлбөрийн орлогын тухай сумын 100% олохоор зохицуултыг бас тусгасан байна. Энэ бол одоо нэлээд зөв зөвлөлтэй юм. Хуулийн одоо санал болжээ гэж одоо миний хувьд бодож байна. Ер нь цааш таарч гэсэн бид энэ ашиг тултмын орлогын усны өрн 7.12% өсөлт байгаа гэдэг тав хүн сайн мэдж байгаа. Энэ одоо баялагийнхын тодорхой хувийг сум орон нутгад нь одоо хүртдэг, иргэдэнд хүртдэг ийм зарчмаар энэ орон нутгийн өрн 7.12% өсөлт байгаа гэдэг тав хүн сайн мэдж байгаа. Хөдөөгийн өмсөлт хийж байгаа. Гэхдээ Монгол улсын нийт хүмүүс ярьж байгаа гэдэг хариул аюулгүй байдаг. Эсрүүлцэлтэй ард хэрэгтэй одоо хөдөөгийн өмсөлт нөлөөлж байгаа боловч яг өнөөдөр амьдарч байгаа гэдэг хариул аюулгүй байдаг гэсэн. Өөрөшт оруулдаг бол 30 хүртэлх үеийг сум орон нутгад нь өгдөг. Сум орон нутгийн цаашдаа бие дааж хөгждөг. Сум орон нутгийн одоо тэр нөлөөллийнхэн бүсэд байгаа айлуудыг одоо нөхөн төлөрийг олгодог. Сум орон нутгийн эрүүл мэндийн боловсролын салбарт одоо бас хөрөнгө оруулалт хийдэг ийм зарчмууд бол цаашдаа бол Монгол улсад бол энэ уул уурхайн салбарч төр, баяжуулах, боловсруулах үйлдвэрч төр өгчих ийм одоо боломжтой боломж бас байна гэдэг бас хэлмээр байна. Тиймээс энэ бол одоо бас нэлээд оновчтой ийм одоо санд орж иржээ гэж миний хувьд бас бодож байна. За мөн дагалт хуулийн дээр төрийн албан хаагчдын орон нутгад ажиллахад тодорхой хэмжээний 5 жил дутанд нэг удаа дэмжлэг үзүүлэхээр ийм заалт орж ирсэн байж байгаа. Энэ яг одоо 5 жилийн дэмжлэг нь 24 онд олгогдоод байна. Улсын хурлын тогтоолоор 2024 оны хот хөдөөгийн сэргэлтийг дэмжих жил болгоно заагдаж бас төвлөрлийг сааруулж өгөөч. Мөн одоо энэ Улаанбаатар хотоос одоо юудгийн сум орон нутаг төрийн захааны байгууллагад очиж ажиллах ажилчдад одоо юу гэдгийг нэг жилд нь суманд ажиллах юм бол одоо нэг жилийн 1.6 сараар одоо тооцох. За аймгийн төвд ажиллах юм бол 1.3 сараар одоо бас тооцоод дүүцүүлэхээр одоо бас ийм заалт орж ирсэн. Энэ бас хасагдсан байх юм. Тэгээ бид нар нөгөө яриад байдаг нөгөө Улаанбаатар хотод байж байгаа төвлөрлийг бууруулъя. Улаанбаатар хотод байж байгаа төрийн захааны сайн албан тушаалтнуудыг сум орон нутагт одоо ажилуулах, доктортой ажилуулах ийм болцоо боломжийг нээж өгье гэдэг Монгол Улсын ерөнхий сайд бас ярьж ирсэн. Тэгээ энэ маань одоо яагаад одоо ингэ хасагдчих ваа? Энэ дээр одоо бас тодорхой бас нэг хариултыг бас хэлж өгөөч ээ гэж хүсмээр байна. Мөн одоо энэ төрийн албаны тухай хуулийн дээр энэ сум нутагт ажиллаж байгаа төрийн албан хаагчдын доктор сурчтай ажиллахад бас нийгмийн баталгааг одоо хангах ийм тодорхой заалтууд бас орж ирсэн байна. Энэ дээр нөгөө босоо удирдлагтай гэдэг нөгөө татвар нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалын одоо энэ агентлаг ажилчин одоо хамрагдах юм уу? Зөвхөн одоо орон сум орон нутагт ажиллаж байгаа төрийн захааны албан тушаалтай хамрагдах юм уу гэдэг дээр одоо бас тайлбар одоо хэлж өгөөч ээ гэж үсэж байна. За баярлалаа. За болдож олон сайд хэрэллээ. Жишүүрлэгийг бүртгэл нэрээр лиценз нэрээр гүшүүн баярлалаа. За нэгдүгээрт бол жишүүрлийн хуулиар бол ямар нэгэн жишүүрлэгийг бүртгэл нэрээр лиценз нэрээр шинээр бий болохгүй хаар маш тодорхой оруулж гисэн. Жишүүрлийн хуулийн 1.5 заасан байна. За мөн тухайн хуулийнхаа 8.1 8.2 яг ийм юм жишүүрлүүд байна гэдгээ бид нар бүр хуульчлаад нэрлээд хэн олох үгдийн заасан байна. За тэгээд энэ жишүүрлүүдтэй холбоотойгоо яг асуулт үүсчихнэ гэхээр ий Монгол платформ дээр ий бизнес гэдэг цэс гад 100 гаруй жишүүрлийг бүртгэл нэрээр нэмцгээд очиж байгаа. За энэ бол одоо зөв бодлого болж байгаа гэж хэлж байна. За тэр 5 жил дутмын нэмэгдэл бол урагшаагаа шүү дээ. Одоо нэг л 10 жил ажилласан хүн бол одоо нэг удаагийн 5 жилийн лон гараад авчин. Тэгэл ингээд аваад ирнэ гэсэн үг. Урагшаагаа гэсэн үг. За тэр босоо хөвтөн дээр бол бүгд орж байгаа. Бүгд амжилт. За замлын Улаанбаатар үйлдвэрчдийн байнгын 10 дараа ингэ төвшин дараагийн асуултанд хариулъя. Орон нутаг байгалийнхаа баялагыг ашиглуулад идэг сая яг би энэ 100 бас хэд хэдэн дорндоо сахгуулаад хэд хэдэн аймагуудаар явсан л та. Тэгээд үнэхээр л одоо нүдэн дээр нь ашигт малтмал нь одоо экспортлогдоод хил дээр ингээд цуваа цуваал гараад идэг. Орон нутагт өөрчлөгдөж байгаа зүйл ер нь байхгүй. Тэр энийг бол өөрчлөх зайлшгүй шаардлага. Сангийн сайдтай биений асуудлыг бол ярьж байгаа. Ашигт малтмалын хуулийн шинжилсэн дайруулгаар бол амнатын нийт орлогын 20% аймагт нь 10% сумдна гэдэг энэ заалт бол суусан байна. За энийг харин одоо дэмжиж өгөхийг бол хүсье. За энэ хилцүүл
гэдэг бол удахгүй явах бах. За энэ энийг би одоо яагаад би юу ах вэ? Энэ хуулийн дугаасаа ийм залт байгаа. 10% гэдэг залт тодорхой. Энийг биелүүлдэг юм бол буруу тайлбарлалтай. Сангийн амных. Тийм учраас биелүүлэх ёстой. Тэгэд ашигт балтамлаа ашиглуулаад байгаа аймаг сум тодорхой хэмжээгээр хөгжих ёстой. Тэгжиж энэ ард иргэд энэ дуулуурхаан талаар ойлголт зүв болно. Яг иргэдийн оролцоо нэмэгдэнэ. Тэгэ энийг би хатуу байр суурьтай байгаа. Зүгээр энийг энэ ийм байж ич бас одоо чаашда төсөө орлого нэмэгдэнэ гэдгийг сангийн амныхын зөв талаас нь ойлгоосоо гэж хүсэж байгаа. Тэгэд яг таны хэлснээр шүтэн мартруулын хуулийн шинжилсэн хариулганд явж байгаа. За өнөөдрийн орж байгаа өөрчлөлтүүд бол агц үнэн. Гэхдээ 20 хүртэлх хувийн бүрдүүлэлт хоёрхан аймаг байгаа. Энэ нь бол өмнө нь Эрдэнэ 20 хүртэлх хувийн бүрдүүлдэг хоёрхан аймаг байна шүү. Энэ бас нэлээд хязгаарлагдмал байгаа. Бусад одоо юу гэдгийг ашигт мартруулаа ашиглуулж байгаа аймагуудын хувьд бол за мэдээж би бол Жавхлан сайдтай санал нэг. Угаасаа засагтэр шийдвэрлсэн асуудал агц бол байгаа. Гэхдээ үнцээр нь өөрчлөх юм яг таны хүсэж байгаагаар өөрчлөх юм бол ашигт мартруулын хувьд 30% гэдэг зарлтыг бид оруулж өгсөн байгаагаа хэлье. Баярлалаа. За хамбалтагийн мөхцөцөг гişүүн доож анцгаас сарангүлэх шүн цэндийн сандар өчрөх шүү дээ дараа нь ажиллая. Одоо шатруулын арнаас л гişүүн.